Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Сайхан амарцгааж байна уу? Багш нь өнөөдөр та бүхэндээ нэг бяцхан зөвлөгөө хүргэе гэж бодоод бичлэг хийж байна. Бид нар хэдийгээр амарсан, амралтын хугацаа өвлийн амралт эхэлсэн байгаа ч гэсэн бид нар цахим хичээл маань явагдаж байгаа тийм ээ телевизээр. Тэгэхээр хүүхдүүд та бүхэн маань цахим хичээлээ тогтмол үзэх шаардлагатай. Мөн өөрт хэрэгцээтэй зүйл байвал тэмдэглэж аваад ер нь сонсоод цахим хичээлээ алгасахгүй үзэж байх нь сурагч та бүхэнд хэрэгтэй шүү. Мөн амралтын даалгавар өгсөн байгаа. Амралтын даалгаврыг хийхдээ мэдэхгүй чадахгүй зүйл гарвал багшаасаа асууж тусламж дэмжлэг авч байгаарай. Багш руугаа чат бичих, утсаар залгах, багш нь мэдэхгүй юмыг нь дорно хариулаад хэлээд өгнө. Бид нар энэхүү аимшигт цар тахлаас болоод ер нь ганцхан манай Монгол улс биш. Дэлхийд тэр даяараа цахим сургалтын горим руу шилжсэн тийм ээ. Цахимаар хичээлж байгаа. Бид нар өнгөрсөн жил энэ жилгээд 2 дахь удаага цахимаар хичээлж байгаа болохоор бас арай харьцангуй гайгүй цахимаар хичээллэх үйл явцыг мэддэг болсон байна. Ингээд багш нь цахим ба танхимын хичээлийн ялгаа, давуу ба сул тал гэсэн сэдвээр илтгэл тавьсан. Энэ илтгэлтэйгээ холбоотой бид нар ер нь цаашдаа цахимаар амжилттай хичээхийн тулд ер нь яах ёстой вэ гэж дэвшүүлсэн 3 санаагаа та бүхэндээ хэлж өгье гэж бодлоо. Ер нь цахимаар хичээлэх бидний давуу тал гэх юм бол бид нар аюулгүй дулаахан орчинд бие даан суралцах чадвартай болно гэж багш нь цахим хичээлийн явцад хүүхдүүд маань ийм чадвартай болох юм байна гэж бодсон. Гэтэл судалгааны үр дүнд бид нар хэдийгээр аюулгүй дулаан орчинд сурч боловсрч байгаа хэдий ч ялангуяа бага ангийн сурагчдын хувьд бие даан суралцах чадвар маш муу, сул байдгийм байна гэдгийг илтгэлийнхээ дүгнэлт хэсэгт эцэгчүүдээс авсан судалгааныхаа дүгнэлтэнд гаргасан баггүй юу. Тэгэхээр бид нар бие даан суралцахын тулд бид нар дараах ерөн 3 дадлыг эзэмших ёстой. Энд нэгдүгээрт нь бид нар сурагчид маань хүүхдүүд маань яах гэж сургуульд явдаг вүлээ гэж асуухаар та нар хичээл сурах гэж, эрдэм сурах гэж багштай хариулдаг тийм ээ. Тэгвэл бүгдээрээ гэртээ ч гэсэн та нарт тэр сурах, эрдэм сурах хичээлийг чинь гэрт чинь телевизээр та бүхэнд хангалттай хүргэж байгаа болохоор тэр цагийг ч гэсэн та бүхэн маань ашиглаад өөртөө би чинь ерөөсөө л сурах зорилготой шүү дээ. Тийм болохоор би хичээлээ цаг алдалгүй үзэх ёстой. Өглөө үзэх хичээлийн хуваар маань дууссан. Цаг нь өнгөрчихсөн учраас дараагийн хичээлийн цаг дээрээ би хичээлээ заавал нөхөж үзэх ёстой гэд бүгдээрээ л сурах зорилгоо ухамсарлах ёстой. Бид нар хамгийн нэгдүгээрт нь бид нар сурах зорилгоо ухамсарлах ёстой. Би чинь сурагч хүн. Би сурах ёстой. Сайн сурагч байх ёстой, онц сурах ёстой. Ингэжээж би цаашдаа сайн хүн болох ёстой гэдэг зорилгоо л бид нар хамгийн нэгдүгээрт нь ухамсарлах ёстой. Телевиз хичээлийн 15 минутыг л багштай өөрсдөө яг сайхан зориулаад мэдэхгүй зүйл байвал тэмдэглэж аваад тэмдэглэж авах шаардлагагүй зүйл байвал сонсоод телевиз хичээл ер нь бол жоохон зөвлөмж тал руугаа байгаа тийм ээ. Ер нь бол багштай сонсоод явахд буруутгах зүйл бол байхгүй шүү. Хоёрдугаарт нь бид нар бие даан суралцах ёстой. Бид нар бие даан суралцнаа гэдэг нь чи хэн нэгний хараад бус. Ээж аав чинь чамайг телевиз хичээлж гарах болж над сувгаа солио телевиз хичээлээ үз гэж чамд хэлэхгүй.
Өнөөдрийнхөө гэрийн даалгаврыг хийсэн юм уу чи одоо хийлдэ гэж хин нэгнээр шахаж шаардуулах шаардлагагүй. Чи өөрөө би өнөөдрийнхөө даалгаврыг хийгээг байгаа юм чинь. Өнөөдөр би даалгавраа хийхгүй болохгүй. Одоо л хийхгүй бол маргаашийн даалгавар маань өнөөдөр маргааштайгаа нийлээд ингээ овоорчихно. Цаг цагт нь л би даалгавраа хийх ёстой. Чи яг өөрөө бие даан суралцах чадвартай болох ёстой. За гуравт нь хувийн зохион байгуулалт буюу хариуцлагатай байх ёстой. Энэ нь юу хэлж ийм гэхээр эхний хоёрыг ерөөсөө чи суралцах зорилгоо ухамсарлаад бие даан суралцах чадвартай болж гинэ гэдэг чинь чи хувийн зохион байгуулалттай болж гинэ л гэсэн үг. Тэгэхээр ерөөсөө эдгээр 3 дүрмийг баримтлах юм бол цахим хичээлийг сурахад бас хэтэрхий муу үнэлгээ гарахгүй хаа гэж багш нь бодож байгаа. Тэгээд мэдээж мэдэхгүй чадахгүй зүйлээ багшаасаа асууж тусламж дэмжлэг авах нь бол мэдээж нээлттэй байгаа. За ингээд эцэст нь бүгдээрээ энэхүү аимшигт өвчнийг гэр бүлээрээ даван туулж ийж дахиад сайхан анги хамт олноороо хичээлхийн тулд өөрсдийнхөө эрүүл мэндэд анхаарах ёстой. Аав ээж ах эгч чинь одоо гэрээсээ зайлшгүй гарсан тохиолдолд маска заавал зүгээрээ, орж ирэхээр нь гараа хариуцгаарай, аав ээжээ гараа угаагаарай гэдэг зүйлийг хүүхдүүд маань бас дандаа сануулж ээж аавдаа хэлж өгч байгаарай. Ер нь өөрсдийн дадал хөвшил одоо бүр хангалттай болсон байх гэж бодож байна. Ингээ хүүхдүүд маань дэлгэцэнд харагдчих байгаачлан маска сайн зүгөөж, гараа сайн ариутгаж, за гар болон гэр орноо тийм ээ. За гараа сайн тогтмол угааж, за бэлий зүүж заншвал мөн сайн. Ингэснээр бид нар коронавирусын халдвараас өөрийгөө сэргийлж гэр бүлээрээ аз жаргалтай сайхан амьдрах эхлэл суурь болж өөрийгөө хамгаалж ийн гэсэн үг. Бүгдээрээ дэглэмээ баримтлаад гэртээ сурч боловсрох үйл ажиллагаагаа тасалдуулахгүйгээр даалгавраа хийгээд за тодорхой хэмжээний хэдэн минутанд дүү нартайгаа ах эгч нартайгаа сайхан тоглож болно тийм ээ. За ингээд хүүхдүүд маань сайхан амраарай. 2 сарын 1-нд хичээл орвол бүгдээрээ сайхан баяртайгаар уулзъя. Хэрвээ орохгүй бол багш нь даалгаврынхын дэвтрийг нь хурааж авч шалгая гэсэн бодолтой байна. Бас мэдэхгүй дасгал даалгавар байвал багш руугаа энийг мэдэхгүй байна гэж чатаар бичээрэй. Тэгвэл багш нь тэр хичээлийнхэн дагуу та бүхэнд ингээ видео хэлбэрээр одоо зааж тайлбарлах болно. Бүх даалгаврууд бүгд сурах хүчгээс авагдсан болохоор сурах хүчгээс хийгдсэн болохоор мэдэхгүй чадахгүй зүйл байвал сурах хүчгийнхаа хуудаснуудыг эргүүлээд илүү дэлгэрэнгүй сайхан уншаарай. Гэрийн даалгавраад багш руугаа тогтмол одоо явуулж шалгуулж байгаа 5 сурагч байгаа. Тэр 5 сурагчтай одоо маш их баярлалаа. Энэ гэхдээ надад шалгуулгын төлөө биш. Та нар өөрөө өөрсдийнхөө ирээдүйн амьдралын төлөө хийж байгаа зүйл гэдгээ сайн бодож ухамсарлаарай. За ингээд дараагийнхаа бичлэгээр хүүхдүүдтэйгээ уулзъя. Баяртай.